өрг имэн үзүүлж байна. Бизнес өрг нэвтрүүлгийн Америкийн нэгдсэн улсаас бэлтгэсэн энэ удаагийн дугаарт Чикаго хотод үйл ажиллагаа явуулдаг iCodis, ClearCorp компаниудын үүсгэн байгуулагч захирал Амгаа Баатрийг онцолж ярилцлаа. Түүний 2009 онд үүсгэн байгуулсан ClearCorp компани нь IT сервисийн үйлчилгээ үзүүлдэг бөгөөд үл хөдлөх болон хуулийн компаниуд дунд сургуулиудтай хамтран ажилладаг байна. Харин iCodis компани нь програм хангамжийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг бөгөөд онцлог бүтээгдэхүүн болох Club Membership Application нь 1.3 сая хэрэглэгчтэй болж хөгжижээ. 29 Монгол инженерүүдэд ажилуулж, програм хангамж, IT үйлчилгээгээ хамтд нь амжилттай хөгжүүлж яваа ClearCorp iCodis компани Америкийн зах зээл дээр хэрхэн босч ирсэн талаар ярилцсан нэвтрүүлгийг одоо хүлээн авна уу. За сайн байна уу Амгаахаа? За сайн сууж байна уу? Ажил амжилттай юу? Ажил амжилттай. Бидний өдөр урилгыг хүлээж авч нэвтрүүлэгт маань ярилцсан маш их баярлалаа. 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 За ойрт юун дээр төвлөрч ажиллаж байна? За одоо манай чинь 2-3 том прожектоор ажиллаж байна. Тийм. Тэгээд одоо тэрийг дуусгах гэж үзтарч байна. Бид Чикагод ирээд нэлээд дугаар хийгээд одоо эхнийхэн л энэ даунтаунд ичигдэж байна. Ерөнхийдөө дандаа хотоос зайтай байсан. Тэгээд яг энэ даунтаунд бизнес офис туристлан гэдэг бол нэлээд өндөр үнэтэй үстэй тий? Ерөнхийдөө арай бусдаас харсан үнэтэй. Тэг үнэтэй. Тийм. IT компани энэ даунтаунд офистай байлгадгийн давуу тал нь юу ах вэ? Клиенттай л ойрхон байгаа юм да. Ямар нэгэн асуудал болохоор бид нар 5 минутын дотор очих газар байна. Тэгээд Монгол консултайгаа хамт нэг офистэй тийм байх тийм. Тэгээд бас нөгөө Монголоос ирж байгаа хүмүүст бас хэлмэрч бол тусалж игнэ. За ороод тухтай ярилцтээ. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр ClearCorp компаниг гүйцэтгэх захирал Энхбат хэдхэн сарын өмнө Америкийн нэгдсэн улсын Чикаго хотод санхүүгийн үйлчилгээ үзүүлэх салбараар нээсэн Net Capital санхүүгийн группийн төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Сүндийн нар өргөдөж ярилцлаа. Таныг их л завгүй байдаг гэж сонссон. Маш олон хүнээр дамжуулж таныг одоо урьжиж та зөвшөөрлөө шүү. Тэг манай хуг нь өнөөдөр амарчих хэвээр тэгээд бүгд ажиллаж байгаа. Одоо уг нь компани докторчсон юм чинь гайгүй шүү. 3-аас 4 прожектээр ажиллаж байгаа. Тэгээд нэг нь бол их шахуу. Бид нар одоо хурдан юм гаргаж дуусгаж өгөх хэрэгтэй. Тийм учраас тэгэл өдөр шөнөгүй ажиллана. Бид нар ажил дээр хонжос үйч зөндөө байгаа. Уг нь докторчсон тий бизнес нь бол 10 хэдэн жил болсон. Юу программинг компани одоо ерөнхийдөө жоохон докторж эхэлж байна. IT нь бол докторжоо сайхан болчихлоо. За тэгээд бид манай нэвтрүүлэгт энэ үнэтэй цагаасаа зарцуулсанд их баярлалаа. Бараг таны цаг чи одоо ингээд цаг минутаар үнэлэгдээд байж байгаа байлгүй дээ тий. За бараг л ер нь бол тийм. Гэхдээ манай клиент хуулийн компани гэдэг бол арай тийм биш ээ. Анх та 1996 онд Америкт ирсэн юм байна. 97 онд ирсэн юм байна. Бараг энэ Америкт анхны ирсэн хүмүүсийн нэгд бол тооцогдохоор юм байна. Анх ер нь ямар зорилготой Америкт иржсэн бэ? Анх би англи хэл сурна гэж ирж байсан. Тэгээ англи хэлний курст орсон яваад би Сан Франциско дээр нэг 6 сар болоод тэгээд Чикагод ирсэн. Түүнээс хойш тэгэл Чикагод байгаад. Богино хугацаанд сурчаал буцандаа л ер нь буцандаа гэж бодолтой байсан. Яг тухайн үед бас яг асыг эднэр солигдсон юмсан би очиод юу хийх вэ? Гэг бодохоор бас нэг хийх юм харагдахгүйсэн л та надаа. Тэгээд ер нь тэгээ IT-ийн гол төвч Америкт байна. Энд мэрэгчлэр ажиллах юмсан гэж бодлол байсан. Эхлээд бол чадна гэж орж ирээд тэгээд нэг хэсэг хэл байхгүй ч бас энэ ч бас хэцүү юм байна гэж бодож байсан. Монголд академис төгссөн. Үгүй би Оросд төгссөн. Гүрж төгссөн. Гүржид би физикээр төгссөн. Тэгээд төгсөөд Монголдо ирээд ажилласан уу? Би Монгол банкнд нэг 4 жил инженер, шүлжээний инженер хийсэн. Монгол банк хамгийн анх шүлжээнүүдээ банк орнын шүлжээнүүд салбаруудаа шүлжээг тавхад анх тэнд намд тавилцсан да. За тэгээд ирээд бодсон шиг байж чадсан уу? Ирээд ирснээсээ хойш 5 жилийн дараа компани байгуулсан юм уу? 2006 онд компани байгуулсан. 9 жилийн дараа. 9 жил. За тэр 9 жилд та юу хийсэн бэ? Эхлээд би ч оюутан байсан. Тэгээд 98 оноос би мэргэжлэр бас нэг ажлын визтэй болоод нэг компанид ажиллаад нэг одоо интернетийн компанид. Тэгээд эхлээд чи ажлын виз аавна 3 жил ажиллан дэндээдэг. Тэрний дараа ногоон картанд аплай хийн. Тэ мэ? Тэгээд ногоон карта аваад тэгэд л тэр 8 жил болчихж байгаа юм да. Тэгээд ерөнхийдөө ногоон карта авсан нөгөө компанид нэг их урагшаа явахгүй санагдаад
та. Тэгээд ерөнхийдөө одоо би энэ дээр юу нөөрх юм хийсэнд хэрэмэ гэж бодогдож эхэлсэн. Одоо юм байдлаар манай баарууд нийтдээ 161 хүн орсон байна. 51 шинэ хүмүүс байсан байна. Тухайн үедээ магадгүй ингээ уналт юм шиг те хэцүү болон шахагдчихсан юм шиг хэрнээ дараагийн одоо ажил амжилтынх нь суурь болж исэн. 98 онд илүү дээ. Яагаад тэр оюутан байж байгаа ерөнхийдөө нэг $20 төлжсэн үе байгаа энд төрчээд. Оюутан байсан хажуугаар нь ажил хийж исэн. Тэгэл ерөнхийдөө байгаа бүх мөнгөө дуусаад $20 за одоо юу хийх вэ гэж бодож исэн үе байгаа. Тэгэл авгаа хүүхдтэйгээ. Тэгээд нэг зургт асрын газар ажилд ороод өдөрт бид нэг 10 цаг ажиллаад 7 хоногт сургаа өдөр ажиллаад нэг $200 авдаг. 7 хоногийн ийм үе байгаа. Тэрнээс хойш ерөнхийдөө компьютер ажиллаж олсон. Тэгээд олсон компани дээр виз минь спонсорлаад ажлын визтэй олгоод. Тэгээд тэндээ 4-5 жил ногоон карт автлаа ажиллаад. Тэгээд тэндээс жишээ компани байгуулдаг гэсэн дээ. Танд ер нь амьдралд нь ямар хувьсэл сэтгэлгээнд нь ч юм уу те ямар өөрчлөлт авчирч ирсэн болохоор та энэ үйл явдлыг онцолж хэлж байгаа вэ? Тухайд бол ерөөсөө тэн дээр санаад авч ирсэн байхгүй байгаа байхгүй. А тэгэхдээ одоо бодохоор би одоо юу бодож ирсэн бол гэж бодож ирсэн үе гараад байгаа тий. Тэгэхдээ бүгдийг хийндээ чадандаа л гэж бодож ирсэн ба. Хамгийн хань бас нэг компани дөнгөж байгуулчаад бас нэг хэсэг нөгөө ажил байхгүй, клиент байхгүй. Гэртээ тэгээд нэг өвсө хадаад халж ирсэн үе байгаа. Өвсө хадаатай. Өвсө хад өөр одоо хийх ажил байхгүй. Өвсө хадна хэрэг чи. Одоо гэрийнхаа нэг гадаах өвсө хадаатай. Өвсө хадаад хийх ажил байхгүй. Утас сүлээг л зогсож байгаа юм чинь. Тэгээ манай авгаа их өрөвжижсэн гэсэн. Энэ одоо яанда гэл. Тий. Бараг тухайн үед бол ингэж зогсчихсноос наад компани бараг бүтэх юм уу өөр газар хүнд ажилд орсон дээр юм биш үү гэж бараг шахаж байгаа үстэй тий. Тэгээ ариш тэгж хэлээгүй. Гэхдээ дотроо тэгж бодож ирсэн гэсэн. Тэгээ одоо ингэж яхаар энэ эсвэл хүнд ажиллахгүй яасан болдоо гэж. Гэхдээ намайг өргөжүүлээд угаасаа чи чадна гэж гаргасан юм байхгүй өөрөө. Эх орноосоо хол газар бизнес эхлүүлж байгаа болохоор эхний хэрэглэгч клиентыг олно гэдэг бол бас маш том сорил юм шиг байгаа тий. Челленж юм шиг байгаа. Тэгээд тэрийг давахгүйгээр бас ингэж бүтлгүүцсэн одоо бизнесүүд бас байна. Америкийн бизнес ч угаасаа ингэж явдаг шүү дээ. Эхнийхээ жилиг нь 5% нь авдаг гэдэг шинэ бизнесүүдийн. Дараагийн 5 жилд нь дахиад 5% нь үлддэг гэдэг байхгүй. Тэгэхээр нь бол 5 жил болсон бизнес бол ер нь бизнес гэж иргэдэг. Хэдэн жил нь хэцүүсэн бэ? 5 байсан уу? Арай бага байсан уу? Ер нь бол хамгийн эхний 3 сар хамгийн хэцүү үед байсан болоо. Уцдах за нэг клиенттай тэр мань уцд бол очин уцдахгүй бол очихгүй шүү дээ. Тэгэл араасаа угаасаа манайх нөгөө нэг mount to mouth маркетинг гэдгээр явдаг. Энэ хүн сайн ингээл нэг нөгөөдөө хэлээл тэгж явсаар байгаа л клиентад олж авчихсан. Ямар компани мэргэжлэр ажиллаж байсан гинэ? ISP интернет сервис провайдер. Одоо интернет компаниуд гэдэг намайг тэгэхэд интернетийн хурдтай интернет дөнгөж хэрэгжилсэн Америкт бол TSL line гэдэг. Хэл сурчаад те дагаагүй хэлтэй болчоод мэргэжлэрээ ажиллах боломж нь олдсон уу? Жил болсны дараа дор хийж. Ер нь Америкт ирээд нэг жил болсны дараа бид хүн боллоо гэж ирдэ шүү дээ. Хүн боллоо. Аа. Тэ нэг соёлын шок нарилаад тэ бас нэг ажилдаа хоцрохгүй ирдэг болдог тэ. Монголд сурцсан муу зан арилдаг байхгүй жил болсны дараа. Тэгээд нэг энэ соёлд уусаж эхэлдэг. Тухайн компанид 8 жил ажиллахдаа бас нэлээд туршлага хөндлүүлсэн байна тий. Тэгсэн. Угаасаа би шүлжээний инженер байсан болохоор надад мэддгүй юм бол байгаагүй. Тэгээ кастомертай харилцах, клиенттайгаа ярилцах, тэнд саппорт өгөхтэй бол их юм сурсан. Нэг сайн хэрэглэгчтэй байхад бас ингээд амнаас амд амжаад ер нь дараагийн хэрэглэгчд орж ирдэг юм шиг байгаа тийм ээ. Гэхдээ тэр чинь ингээд дараагийн хэрэглэгч орж ирэх хүртэл бас баггүй хугацаа шаарддаг шүү дээ тий. Дор хаяж 3-аас 4 сар болно шүү дээ. Тэр 3-аас 4 сар бол одоо их юм бодогднэ. Бодог. Бараг л 3-аас 4 жил юм шиг санагдаж шүү дээ. Яг ажил хүлээгээд сууж байгаа. Хүлээж байгаа нь бол тэгнэ. Яг хөө тэр үе чинь би өөрийгөө хайжруулаад Microsoft-ийн бүх сертификатууд авчихсан л та. 7 хоногт нэг шалгалт өгöd нэг сертификат авчдаг гэсэн. Тэгэхэд бид нар certified engineer болгоод 8 шалгалт өгдөг. Тэгэл тэр 8 7 хоногт яг шалгалт өгöd бүх юмудаа авчихсан. Одоо бол компани софтвер, хардверээ өөрсдөө хийдэг компани. Тухайн үед бол яг юу хийж исэн бэ?
яг ямар чиглэлийн компани гэж тодорхойлох вэ? Ерөөсөө IT support гэдгээр явжсэн. Одоо жишээлбэл нэг жижиг компаниудад IT хүн хаяр ихэд үнэтэй байдаг. Тэ одон тоор хайж араас нь 80,000 цайлаг. Түүний оронд манайхаар юм илгчүүлж шамаг юмтай хийж шээ. Зөвхөн хэрэгтэй үедээ дуудана. Анхны ажлууд нь ерөөхдөө яг ингээл захиалга орж ирэхээр нь тэрийг гүйцэтгэл дээр тулгуурладаг ажлууд байсан байна шүү дээ. Хизээнээс яг өөрсдийн одоо брэнд бүтээгдэхүүн гэх юм уу те өөрсдийн бүтээгдэхүүнүүдээ хөгжүүлж эхэлсэн байна. Өөрсдийн бүтээгдэхүүн бид нар сая программинг компани үүсгэснээс эхэлсэн те. Эхлээд манай клиентууд одоо IT хийжсэн хүмүүс ч одоо бидэнд вебсайт хэрэгтэй байна. Бидэнд нэг юм аппликейшн хэрэгтэй байна. Бидэнд нэг мобил ап хэрэгтэй байна гэдээ эхэлж байгаа. За тэгэхээр өгвөл бид нар энэ дээр бас ажиллаж болох юм байна гэдэг. Тэгээд нэг хэмээл ингээд Монгол хөгöd 3 дахь курстэй байжгаад ирсэн манай дээр анх интернээр орж ирээд. Тэгээд тэр чи одоо Японыг хамгийн алуугаараа төгссөн хөгж штэ. 19 нас 6 сартай байлаа, 3 сартай байлаа. Одоо энэ энтгийн рекордонд байгаа. Оо за. Тийм, ганц юугаар монголоор биш. Угаасаа Япон гэдэг их сургуулийн төвшөнд IT чиглэлээр хамгийн алуу төгссөн хөгт. Тэгэл тэр нэг ихнийхээ хан прожектыг хийгээл. Жохон товчгол яриад байна да. Би баг яриад таал их ярих хэрэгтэй. Ахна хацсангаа баг ярьдаг юм шүү дээ. Харин тийм баг. IT-ийн ер нь л тийм баг тий. Монголд бол ингээл хизээд л IT-ийн мэрэгчлэнүүд их одоо эрэлттэй байгаа. Тэгээд сайн программист авч ажиллуулна гэдэг өндөр цалинтай байдаг гэсэн нэг юм ойлголт байгаа. Та өөрөө яаж аах ер нь хүнээ сургаж авдаг вэ? Манайх ч нугас IT дээр бол угаас яг хүнээ бүр ихнээс навхуулаад сургаж байгаа. Угаас нэг хүн тагалдуул явчихдээ. Програм дээр бол бид нэг ижиг ажлыг хийж өгөөл. Тэгэл мэдээ дээр ажил дээр яаж дараагийн ажлыг өгөх маягаар явж. Дандаа ажил дээр нь сургаж явж. Ер нь сайн программистууд, сайн IT-ийн мэрэгчлэнүүд хаана яаж одоо бэлтгэгддэг вэ? Яг ажлын байран дээр бэлтгэгддэг юм уу? Сургууль сураад бол түүхийл гарч ирнэ шүү дээ тий. Тэгэхээр яг л өөрсдөө л сургах. Өөрсдөө юм гэдэг компани дээр очиод бэлтгэж байгаа юм л. Тухайн үед яг ер нь Америкт IT-ийн салбар ер нь ямар байсан бэ? IT-ийн салбар 2099 онд ч нэг Y2K проблем болно гэд бүх хүмүүс компьютерээс солисон шүү дээ. Ямар проблем вэ? Одоо Y2K-д одоо 2000 он болонгот компьютерийн бүх цаг нь алдаа гарна гэж. Тэнгуут 99 оноос эхлээд ер нь их олон компаниуд компьютер дээр солиод тэгэхгүй бол хуучин компьютерч ажиллахгүй болчихжээ. Тэгэхгүй бол нэг 99 оны 12 сарын 31-нд өнгөрөөл өнөө компьютерийн агч 1980 руу буцаж орохоор байсан байхгүй. Тэгээс нэг програм хийгдсэн байсан. Тэгээд бүх шинэ компьютерүүд энэ ихээр аргадаг шиг тэрнээс энэ IT нэлээд хүчтэй өгсөн байхаа. Миний ажилласан компани энэ дээрээс ер нь бол бүх юугаа sales нь 3-4 дахин нэмэгдсэн байхгүй юу? Тэгэхээр нөгөө IT компани ч мөнгөтэй болоод эхэлчихэж байгаа байхгүй юу? Бүх банк, бүх сургууль эдгээр бүгд компьютер солиж байгаа учраас. Одоо ерөнхийдөө нөгөө компанийнхаа тий үйл ажиллагааг танилцуулбал. За Clear Corp гэдэг нь болохоор яг IT support хийж байгаа компани. Одоо жишээлбэл манайх голдоо хуулийн фирм, сургууль, дистрикт, real estate компаниудын IT-ийн бүх юм хариуцсан авчиж байгаа. Компьютерээс авахгүйс сервер, имэйл, одоо утсын хүртэл хариуцсан авчих. Нөгөө компани бол бид нар туудлагыг л балаа. iCode болохоор манай программинг компани. Манай бусад клиентуудаар хэрэглэж байгаа програм, мобил ап бид нар бичиж байгаа. Дээр нь бид нар хажуугаар нь өөрсдийнхөө продуктуудыг бичээд эхэлсэн. Хууль, их сургууль, үйл хөдлөлийн чиглэлийн програм IT-ийн саппорт гэхээр одоо яг ямар үйлчилгээ үзүүлнэ гэсэн үг үү? Жишээлбэл манайд бол Чикагогийн нэлээд олон хуулийн компаниудыг бид нэр хариуцдаг. Одоо Red Bull-ын Чикагогийн салбарыг бид нар IT-г хийн. Одоо хүмүүсийн мэддгээс ихэд. Тэгэл ер нь тэр компани ч хүн авна, хайр хийн, нэг програм нь болохгүй байх манай IT-ийн явна. Тэр чинь бол 24 цагийн сервис шүү дээ. Хүн хязгаарч утсаж болно. Тэгээд вебсайтын хажуугаар нь бас хариуцсан юм. Манай программинг компани хийгээд эхэлж байгаа. Вебсайт болон бусад одоо програм хангамжтар одоо биднэрт ийм юм хэрэгтэй байна. Бид нэг мобил апп олмоор, нэг киоск олмоор гэх юм бол бид нар хийгээд өгч байгаа. Тэгээд дээр бид нар бас нэг юун дээр хоёр фармацевтикал компани customer portal-ыг хийж гисэн. Жишээ нь одоо энийг ингээд компаниуд Монголд авбал өөрсдөө ямар програм оруулмаар байгаагаа захиалаад хилгээд оруулчих болох юм, суйрлуулж болох юм тий. За. Энэ бол аяг уян хатан байгаа байхгүй. Тийм байх тий.
Монголд бол яг л зөвхөн л Монгол уншихал зорилттой шүү. Энд чинь монгол шаас гадна тэр хүний тухай мэдээлэлүүдийг бид хадгалчихулж байгаа юм. Давхар гэж. Тийм. Тэр чинь айгуу тань даваа. Хэмнэнтэйгээ холбогдож байна. Бүх юмтай холбогдож байгаа юм. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Clear Corp компани гүйцэтгэх захирал Энхбат хэдхэн сарын өмнө Америкийн нэгдсэн улсын Чикаго хотод санхүүгийн үйлчилгээ үзүүлэх салбараар нээсэн Net Capital санхүүгийн группийн төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Сүндийн нар өргөдөж ярилцлаа. Энд одоо бизнес эхлээд үндсэн процесстэй л яг анхаард юм байна шүү дээ. Яг та бүхний хувьд ч гэсэн маркетинг хийгээд өөртөө маркетинг хийнэ гэж цаг өрөхгүй санхүүгийн хариуц чинь тэгэхээр харин заавал ингээд аутсорсын байдлаар компанитай гэрээтэй ажиллаж байгаа үст те. Тэгээ тэр нь зардал нь илүү биш үү? Угаасаа компанид тэрийг гараад агентсан компанид тэр үйлчлэгээ сайн мэддэг компани байгаа шүү дээ. Өөр хүнийг тэр хэмжээнд сургаж өчнөө цаг болно шүү дээ. Өчнөө жилж болно. Тэгээд агуул бол зөвхөн сурсан байл нөгөө дахиад өөр компанидаар ажиллаж байгаа сайн муу талыг мэдэхгүй шүү дээ. Тэрүүгээр яг адилхан манайх бас бусад компаниудад серверийн болон шүлжээний firewall security-гийн үйлчлэгээ үзүүлгээд бид нар бол дор хаяж нэг компанид 4-5 хүний байрыг хэмжиж байгаа байхгүй юу? Хэрвээ тэр компани яг нэг тиймэрхүү байдлаар хүн авсан бол дор хаяж 2-3 ажилд авах шаардлагатай. Тэгээд цалин нь бол манайхтай хийж байгаа юугаар бол сард бол нэг хүний цалингаас бага үнээр гэж байгаа шүү дээ. Яг ер нь технологийн бизнесийг харахаар одоо програм талдаа илүү сайн бүтээгдэхүүн гаргаад ирвэл те одоо яаж игээл хамаг хүчээ одоо тийшээ төвлөрүүлдэг ч юм уу те хүнийхээ одоо ихэнх оюун санаа тэн дээр төвлөрүүлээд маш сайн бүтээгдэхүүн гаргаад ирвэл нэг тийм том хэмжээгээр бүүм авах маш ашигтай бизнес болох магадлал нь илүү өндөр юм уу гэж харагдаад байна. Хардвер тал чинь бол яг л ингээд гүйцэтгэлээс гүйцэтгэлийн хооронд явдаг юм уу гэж хараад байгаа. Тэр та хоёрын хувьд зээл дээр одоо илүү том өсөлт үзүүлэх тийм бүтээгдэхүүн гаргах талдаа илүү төвлөрч ажиллая гэж яагаад бодоогүй юм бэ? Сервис компани бол steady income байхгүй юу? Баян мөнгө нь орж тогтмол одоо мөнгө ч орж ирж байгаа шүү тийм ээ. Тэгээд чинь баян хэрэгтэй. Угаасаа тэр чинь нөгөө тал чинь чиний санаа чинь ямар байх вэ? Тэрийг яаж гүйцэтгэх вэ те? Америкийн хэлдэг юм байдаг байхгүй юу? Ямар ч сайн санаа гэж болно. Гүйцэтгэл нь байхгүй бол тэр хэрэггүй гэдэг. iCodis дээр өөрсдөө яг хичнээн төслүүдийг хэрэгжүүлсэн байна. Өөрсдийн гэвэл одоо бид нар манай 2 жилийн өмнө Америкийн North Carolina мужид бид нар нэг юм бар night club-д хариулсан compliance tool гэдэг програм бичсэн. Тэгээ бид нар тэн дээр бүх хардверийн програмтаа нэгээд тэгээ бид нар 2 жил болсны дараа сая 7 сарын 3-нд бид нар нэг сая хэрэглэгч бүртгэж авсан да. 2 жилийн дараа. Сайн байна. Тэгээ одоо сая өнөөдрийн юугаар харахад л 1.3 сая болцсон байлаа. Night club баруудын хэрэглэгчид манай програмаар бүртгүүлж орж байгаа. Тэгээ ойролцоогоор бид нэр 3.5 сая удаа манай програмыг хэрэгэлсэн байгаа гэдэг юм байлаа. Ягаад заавал энэ салбарт ажиллахаар болсон юм? Энэ юм угаасаа манай нэг найз тэнд байжгаад тэр өөр бар ажилладаг байжгаад бүх юм хаасан дээр энэ хийцүү байна гэдэг. Тэгээд бид нар хамгийн анхны тэм компани болсон. Технич маркет гэж эдгээр хэлээд байгаа. Өөр компани орж хэмжээг байхад бид нар эхэлж орсон. Зүссэн байна. Одоо дахиад манайхаас гадна нэг 2 компанид тэр маркет руу орж эхэлж байгаа шиг байна. Одоо энэ Америкийн нэг 6-7 мужид тийм бүр тэр үеийн 100 жилийн хууль байгаа. Энэ бар эднэрт нөгөө насан туршид хүүхдүүдийг архи болгохын төлөө бүх хүн заавал мембер авах хэрэгтэй гэж. Тэгээд одоогийн байдлаар бид нар зөвхөн North Carolina-гийн 4-1 барыг бид нар бол маркет шеэр 25% авчаад байгаа. Тэгээд одоо энийгээ бид нар нэг 35 юм уу 40% болгочоод дараагийнхаа мужид руу орох юм. Texas юм уу South Carolina гэдэг. 4-1 юу ярьсан шүү дээ. 1.3 сая харилцагч. Team member. Team membership. Тэгэхээр тэр одоо 1.3 сая нэгэнд харилцагч бүрдсэн юм чи. Тэрэнд одоо cross sale хийгээд өөр бүтээгдэхүүн зарах боломж нь хэрэг байна. Бид нар манай киоскн дээр бид нар тэр маркетинг туул байгаа. Хүн чек-ин хийгээл орно штэ. Тэгэхэд айд гарч ирэх байхгүй юу? Цаараа яг Facebook маягаар хийж байгаа байхгүй юу? Facebook дээр шорон готл за чи хаана өөрийнхөө царыг харуулмаар байна гэдэг. Тэрийг сонголоо, хотоо юм уу, zip code-о сонголоо. Дараа нь эрэгтэй хүнд үзүүлэх юм, эмэгтэй хүнд үзүүлэх юм, аль насны хүнд үзүүлэх юм. Тэгээд хаана ирсэн хүнд үзүүлэх юм, хэдэн цагийн хооронд үзүүлэх юм гэдэг.
Тэр гурав сонгох боломжтой. Нийт хэдэн Costco гэлээ? Одоо ойролцоогоор 300 бар байгаа. Нэг бар нь заримд нь 4 5 нэг бизи барууд бол 4 5 байгаа. Анзаархаар том зах зээл хүн амын тоо их болохоор бараг ингээд эхлүүлсэн бизнес болгон амжилттай явчих юм шиг харагдаж байгаа байхгүй юу? Том зах зээл. Тэгэл бизнесийн орчин сайн байна гэж хэлж байна те. Та хоёр түрүүн ярианыхаа дундаар өрсөлдөөн бас байгаа шүү гэсэн. Яг ингэж одоо өрсөлдөөнд орж тэгэж одоо манай монголоор бол тендерт орж ялж ирсэн шиг тийм жишээ ярихгүй юу? Одоо яг ямар өрсөлдөөн, ямар компаниудтай орж ямар ажлыг авч ирсэн бэ? Та хардвер талдаа, та софтвер талдаа. За тэгээ сургуулийн орчныг яриа л да. Тэгэхээр тэгээ сургуулийн 3 жилийн IT-ийн төлөвлөгөө гэдгийг боловсруулах шаардлага гарч байгаа шүү дээ. Одоо манай компани тэрийг төлөвлөлөнд тусвал бүх судалгааг нь хийгээд датагийн судлаад, тийм үү, цуглуулад судлаад, за тэгээ эхний жил ийм ажлын, 2 дахь жил ийм ажил, 3 жил ийм ажил, 3 жилийн дараа энэ сургуульчин цогцоороо тэгээ хамгийн орчин үеийн сургууль болно. IT талаас тийм. Тэгээд дээр нь бол сүлжээ талаас нь бол бид нэр switch-үүд нь тийм ээ, server-үүд нь, firewall бүгдийг хангаж байна. Тэгээд depreciation тооцсон, тийм ээ, хоригдол, эдгэдлийн тооцоод тэгээд ер нь цогцоор 3 жилийн төлөвлөгөө хийж өгч байгаа. Тэгээд сонгон шалгаруулалтанд орох уу? Тэгээд сонгон шалгаруулалтанд орно. Одоо тендер шиг тийм ээ, юугаар бичнэ, төслөө бичнэ. Тэгэхээр манай компани, манай төсөл зөндөө олон компаниуд хийж байгаа шүү дээ. Тэгээд эдний нэг нь болохоор тогтцоосон хугацаанд минуттай тэмдэглэл авчиж байгаа. Тэгээд тэр бол хяналт сайт юм билээ. Тэр нь олзуурхтай тал нь бол хүмүүс тодорхой тооны хүмүүс онгоолгоод олон нийтийг харж байгаа. Тэгээд шалгуулалтаа явуулчихдаг юм билээ. Тэр одоо 3 сургуультай хамтарч ажиллаж байгаа юм шүү дээ. Тий. Монголд бол нэг иймэрхүү төслөөр явдаг нөгөө тендер бол эхлээд нөгөө техникийн үнийн зарлцдаг одоо 5 компаниас тендерийн үнийг яллаа. За техникийн шалгаруулалтийнэ. За техникийн шалгаруулалтыг техникийнхаа хувьд одоо 5 компани 2 нь тэнцлээ гэх юм бол 2 компанийхаа хамгийн хамт үнэтэйг нь хэлж байгаа. Тий. Энэ дээр схем нийцлэх нь үү? Энд бол үн нь зарлахгүй юм билээ. Үн зарлахгүй. Тийм. Зөв шийдлэг олсон зөв гэж эхлээд явж байгаа. Эхний дугаарт тэрийг сонгож явуулна. Тэгээд дараа нь үн дээр ярина л да. Тэд нар ч өөрсдөө ажиллаа хийн штэ. Өөрийнхөө хомбугийг энэ компаниар тийм байна. Хэдэн жил хэрэгжилж ирсэн. Манай клиент рууцтаж асууна. Сургууль жишээ нь ямар IT-ийн үйлчилгээ авч байгаа вэ? Манайх одоо бүгдийг хийдэж штэ. Бүх desktop, бүх програмуудын up to date бүгдийг апдейт хийсэн байх хэвээр. Бүх серверд нь ажиллаж явах хэвээр. Middle school, elementary school 3 сургууль байгаа. Хамгийн их намайг ороход ойролцоог 700 орчим компьютер байсан юм да. Тэгэд бид нар ганцаараа юм хоёулаа хийгээ болчдөг байсан. Тэгээд сая Обамагийн үед чинь энэ ерөнхийдөө сургуулиудыг их сайн харж үзсэн шүү дээ. Тэгээд бүх компьютерийн шинжилгээ. Тэгээд тэрнээс хойш 2500 компьютерт болчихсон. Хүүхд болгонд нэг компьютер, тэгээд нэг лаптоп юм гэдэг өгч байгаа шүү дээ. Тэгээд хүүхд болгоны тэр компьютерийн програмуудыг нь хэрэгцээ шаардлагын дагуу хангаж өгч ийн гэсэн үг үү? Дээр нь тэр чинь хамгаална, вирусээс хамгаална, тэ хүүхдүүдийн орж болдгоо юм руу оруулахгүй байх хэрэгтэй. Хүүхэд болон компьютертэй байгаад юу хийх вэ? Тэрийг хатгалаар хийн. Сургуулаас нь хангаж. Сургуулаас нь бүх юм хангаж өгч байгаа. Тэгэхээр одоо байнгын л тэр 2300 компьютерийг хяналтандаа ойлгож байгаа юм байна шүү дээ. Гэсэн юм гэдэг хааны болж байгааг бид нарт байнга мониторыг л явж тэр чинь. Өөр ямар бүтээгдэхүүнүүд гаргалж байна. Төслүүд одоо бид нар ирэх 7 хоногсныхын бах одоо бизнесүүдийн вебсайт нь бид нар саппорт чат бэлдэж өгч байгаа одоогийн байдлаар. Одоо хүмүүстэйгээ шууд веб руу хүн ороход тэнтэй харилцах. IT сервисийн үйл ажиллагаа явуулдаг Clear Corp компани нь 2009 онд үүсгэн байгуулагдсан бөгөөд өдгөө 11 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Харин iCodis компани нь 2012 онд байгуулагдаж програм хангамжийн чиглэлээр 8 дахь жилдээ ажиллаж байна. Clear Corp компани нь үл хөдлөх хөрөнгө, хуулийн компани, сургууль зэрэг 50 гаруй компаниудад болон 3 сургуулийн 1700 гаруй компьютерт IT сервисийн үйлчилгээ үзүүлдэг байна. iCodis компани нь одоогийн байдлаар 2 брэнд бүтээгдэхүүн хөгжүүлж байна. Түүний нэг нь Club Membership application бөгөөд 1.3 сая хэрэглэгчтэй болжээ. Clear Corp компани, iCodis компаниуд нийтдээ 29 ажилтнтай бөгөөд ажилтнуудын дундаж цалин жилийн $50-80 мянган цалинтай байна.
Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Төрийн банк. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Говь Кашмир. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Korean Airline. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Irmax Mongolia. Yes Bank. Of all the ways to go, what if you go Korean? There are many ways to go, but only one way to go Korean. Hardware, software хоёуланг нь хөгжүүлж байгаа хоёр компани байна. Хүмүүсээ сургацсан гэдэг. Одоо ингээд дараагийн Америкийн зах зээлээс ч юм уу те хөрөнгө оруулагчдаас илүү том хөрөнгө оруулалт татаад илүү одоо үйл ажиллагаагаа томруулах боломж байгаа юу? Тэр тал дээр ажиллаж байгаа юу? Тэгээд одоогоос манайхны хоёр том прожект бас яригдаа явж байгаа. Одоо жишээлбэл энд нэг том прожект ихэд доор хаяж 3-аас 6 сар зүгээр яригдал явна те. Тэгээд яг прожект ихтэл бараг жил болно. Тэр хэмжээгээр эрсдэл байна. Тэр хэмжээгээр бас олон үнэтэй байх хэрэгтэй болчихж байгаа. Тэгээд манайхаа бол сүүлийн үед яг хайр гэдэг байгаа байхгүй юу? Тэгээд эн чинь тэгээд их хайр их олон ажилтаа болохоор эргээд эр чинь бас юу байж тэ cash flow проблем үүсгэн тэ хэрвээ хөнгөө бол ажиллахгүй том ажиллахгүй хүнтэй байж байгаа. Тэгээд ажиллаа орж ирэх хугацаа гарна тийм ээ. Одоо нөгөө сервис бизнесийн модель нь яг extension хийх өргөжүүлэх арга нь франчайз юм шиг байна яаж байгаа. Франчайз хөрөнгө оруулалт татах. Тэгэхээр энэ дээр ер нь одоо та хоёрын харж байгаа төлөвлөж байгаа ч юм уу эсвэл ер нь хэр зэрэг боломж байна. Одоо энэ бизнесээ явуулж байгаа хөгжүүлж байгаад франчайз болгоод ер нь бол хөгжүүлэх байна. Одоо ингээд судлаад үзэхдээ манай үйлчлүүлэгчид дотор нь хаваад үзсэн шүү дээ. Ихэд бол зонхлох нь хамгийн том манай үйлчлүүлэгч бол сургууль. Тийм бид 2000 компьютертэй 3 сургууль байсан шүү дээ. Хоёр дахь том үйлчлүүлэгч бол хуулийн фирмүүд байна. Тийм ээ. Тэгээд гуравт нь бол бодолтойны удаан бизнесийг орж байгаа. Тэгээд Монголд ямар сайн ажил хийлгээд нөгөө ажилтныг ингээд айгу боломжийн төлөө өгөөд боломжийн амьдрах хэвчээ байхгүй зах зээл онцлог. Энд болохоор айгу урдах ажлаа айгу сайн хийхэд тий хаусанд ороод боломжийн цалинтай ингээд ажиллах айгу боломж харагдчихжээ. Тэгээд тэгжиж ажилуулт юм байна. Тий. Тэгэхээр айгу та хэд ингээд ийм копидод тавихад бэлэн болцсон байгаа юм биш үү? Бизнес модельээ тэрэн дээр юу гэсэн бодлоо. Нэлээд хөгжүүллээ шүү дээ 10 жил хөгжүүллээ нэлээд их туршлагатай боллоо. Яг нэг скейл хийх гээл. Нэг уулын гэдэг бэлт нүцсэн ч юм уу тийм. Гарах уу байх уу. Тэрхий өөрсдөө дараад байгаа биш үү гэдэг. Экзэгтэй үе мөн үү? Одоо яг цавцааны юм. Тэр чадвар дээр тулгуурлаж явах шиг харагдаад байна. Брэндээ үүсгээгүй. Тэгээ цэвэр яг үнэхээр яалтгүй чадвар байгаа учраас өөрөө зарагдаад байна. Бүтээгдэхүүн үйлчлэгнүүд нь тийм. Одоо харин тэрийг жоохон маркетингтэй, брэндтэй болгоо байршуулах цаг нь болцсон юм шиг байна. Бүхэнд адилхан байдаг нэг юм байна шүү дээ. Тэр цаг 24 цаг. Хугацаа бага гэж. Одоо цаг байхгүй гэж. Тэр цагийг болоод ивэцсэн байхгүй. Ханаас гарах уу гэдэг. Тэгэхээр хэрэггүй юм хийдгийг гал багсах гал юм л да аль болох. Тэгэл тэр хуучин хийжсэн ажлаа дахиад нэг өөр хүүхдэд өгөөл те. Гэх мэтлэнгээр явахгүй бол тэр чинь татгалзахгүй. Тий, тэр чинь нэг тодорхой хэмжээний эрсдэл үүрэн л дээ бас тий.
Тэгэхээр тэр чинь уг нь бол ингээд суурин сайн бэлтгэгдсэн компани тэр хугацаа бол бага үстэй. Миний хувьд бол манай залуучуудын ашиглалтын коэффициент гэж ярьдаг шүү дээ. 65-70% чадвал 80% роботч ажиллуулах гэдэг нь бас. Тийм төвшөнд хүрчих юм бол тийм өөрөөр хэлбэл одоо нэг хүн чинь multitasking гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр нэг биш олон клиенттэй зэрэг харьцаад маш олон асуудлуудыг шийдээд ингэ явж тэр хүрчих бол тэгэл одоо энэ модельээр цаашаа бид нэг маркет хийж боллоо гэж хэлэх гээд байна л да. Тэгэхээр тэрэнд бол дөгцсөн явж байгаа. Манай залуучууд. Ер нь өнөөдрийн хүртэл хугацаанд тэгж яг хөрөнгө оруулалт хайгаад том төсөл рүү илүү том багаараа орё гэхээр бизнесийн хувьд менежмент одоо бүх юм том болно гэсэн үг шүү дээ. Тэгж хайж явж ирсэн үү? Юу гэрээтэй ажил хийгээд яваад байгаа шүү дээ. Тэрнээс давсан ажил нэг хэрэг яг түрүүний энэ тендерт оролцсон гэж тийм ээ оролцсон төсөл болсон. Явандаа бол компани өргөжин. Өргөжих нэг шалтгаан бас байна л да. Энд одоо манай залуучууд чинь нэг нь хөнгөж хор гарч байгаа залуучууд байхгүй. Тэгэхээр одоо энд чинь яг хүүхдүүд чинь гэр бүл болоод тэгээ хүүхд гараад байшин саваагаад ингээд хийчих штэ тэгээ. Тэгэхээр ард чинь бид нар хоёрдугаар хүүхдүүдийн цайлангийн юм хэлжтэй. Манай хүүхдүүд залуучууд бол нэг 3-4 жил ажиллаад нэлээд сайхан туршлагатай болчихсон. Хамгаад бидний хувьд бол одоо энэ хүүхдүүдийн энэ агаас чадварыг яаж нөлөөлөх үү гэдэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр чинь энэний цаана яах аргагүй бид нар компани өргөжүүлэх тийм ээ өшөө зах зээлийг тэлэх тийм ээ шинэ үйлчлүүлэгчийг олох дээр нь олсон үйлчлүүлэгчдээр шинэ үйлчлэгээнүүдийг нэмэх тийм ээ тэр нь бүхэл боломжийг ашиглах тийм шаардлага гарч ирж байгаа. Тэгэхээр энэ төвшин төрөөд ирэхлээр бол бид нарт хөрөнгө шаардлагатай болох уу, инвестмент болох хэрэгтэй болов. Энэ хайж явсан уу? Тэр чинь өдөр болгон хайж байдаг асуудал. За. Өнөөдрийн хүртэлх хугацаанд яагаад олдоогүй байна? Олдоогүй биш олцсон. Бид би нэг хөндлөнгийнүүдээр харахад нэг юм анзаарчихсан байхгүй ингээд том ба жижиг компани гэдэг хоёр хуваагдах шиг надад анзаарчихсан. Одоо Google ч гэдэг юм аа, Microsoft ингээд бүх том улсын хэмжээний үйл ажиллагаа явуулдаг энэ асуудлууд нь шийдэгдсэн. Тэгээд эднэрт тойрж тэр нөгөө мэрэгжлийн үйлчилгээнүүдийг хангаж өгч байгаа шүү. Одоо нэг 10 хүнтэй, нэг 10-аас 15 хүнтэй компани ингээд франчайз руу орохгүй бол ингээд томорход аюу хүнд байдал руу орох шиг надад анзаардаг юм л да. Хуулийн үйлчилгээ авахгүй амин, IT-ийн үйлчилгээ байна. Брэнд, маркетингийн үйлчилгээ байна. Тэдний амин үнэтэй болохоор тийм хэмжээний эрсдэл хийгээд цуглуулсан мөнгө инвест хийчихдэг нөгөө бизнес маань амжилттай болох уугүй юу? Хэцүү. Тэгэхээр нөгөө эрсдлээ хийж чадахгүй нөгөө компани маань жижиг хэвээр үлдээд байх тийм боломж нь их юм болов уу гэж би анзаарсан байхгүй. Энийг харин үүдэнд Монголд байгаа компаниудтай хамтраа тэр үйлчлэгийг Монгол руу аутсорсинг хийвэл юм боломж хий харж байна. Жишээ нь IT-ийн хөгжсөн одоо энд авч байгаа ажлуудаа тэнд задлаад аюу олон хэсэг компаниуд болгоод гэж үзчихсэн. Яасан бэ? Энд нэг ялангуяа програм ажилтаа зүгээр хамгийн жишээ нь юм байгаа. Одоо нэг ажил хийлгэж байгаа тэнд. За тунгууд нөгөөдөл чинь нэг Монголын тэр нэг төвшин байна да. Зүгээр л ажилчлал болоо гэсэн тий. Энд чинь ажлын чинь бүх юм нь ажиллаж байгаа байхгүй юу? Бүх төрлийн device-н дээр. Тэгээд яг л хүн ажиллахад ерөөсөн тэр user experience, user interface нь яг зөв ажиллах хэрэгтэй байхгүй юу? Тэгэн гол нь за эн чинь болохгүй энийг засгаа явуулна тий. Тэгэн гол нь ханийг өдөр алдна. Нөгөө хүмүүсийн засчаа буцаад дахиад өдөр алдчих шүү дээ. Хэрэв манайх энэ дээр байхад бид 5 минутанд засчих ажиллах байхгүй юу? Тэнгууд нөгөө нэг тэг хугацаа алдчих юм. Дээр нь энд сураад энд манай дээр ажиллаж исэн хүнийг л явуулах хэрэгтэй байл. Яг өөрийнхөө юугаар шаардлага хангацсан. Нэг хэлтэй яа. Өөрийн тий өөрөөрөө сургаагүй болохоор ойлголцохгүй. Ишнэ 2 монгол хүн ярьж байгаа ч ихсэн. Тэрний стандарт бидний стандарт гэж 2 онд олчиход байгаа байхгүй. Уг нь одоо IT одоо технологийн том компаниуд бол яг ремоут дээр ажилладаг болж байгаа юм байлаа шүү дээ тий. Гэхдээ одоо буцаж ирээд энэ сүлээд интегт байсан компаниуд ч одоо буцаагаад авчираад байна шүү дээ. Айл болох аутсорсинг хийхгүй болоод нөгөө хүмүүстэй ойлголцсон хэцүү болоод байгаа байхгүй. Тэгээд дээрээс нь энэхүүдийн цалин өсөж байгаа тий. Цалин өсөж байгаа бах тэр нь. Уг нь бол Монголоос ажиллах хүч авал цалингийн хувьд харьцангуй энэтхтэй харьцуулбал бага шүү дээ. Гэхдээ хэр зэрэг удаан тэндээ байлгаж чадах вэ гэдэг чинь бас мэдэхгүй байгаа байхгүй бид нар. Монголд ч юу ямар ч ажил дээр бизнес дээр бас л нөө хүний нөөцийн докторгүй байдал байнга асуудал болж байдаг л да.
ямар ч ажил дээр ингээл хэдэн жил болоод бараг нэг 2 жил болоод ч юм уу алдчихдаг хүнээ. Танай компани дээр энэ асуудал хэр зэрэг байна? Ерөнхийдөө бол татна IT дээр бол бүрэх доктортай. Ер нь бид нар хүн авахдаа нэг 16 personality test гэж тест өгдөө шүү дээ. Тэрүүгээр аваад тэрийг өгөөд тэгээд хүмүүс хоорондоо хэр зэрэг compatibility байна гэдгийг шалгадаг байхгүй. Тэрнээс биш ичнээ сайн байсан чи эдийн хүмүүстэйгээ нийлэхэргүй хүн бол чинь авчлахгүй болчихдаг байхгүй. 10 хүнээс чинь 3 нь хоорондоо нийлдэг, 3 нь бол нийлдэггүй, төрийн зүгээр тундах байдаг байхгүй. Нэг 10-тай болцоод. Тэгэхээр чинь айл бол хоорондоо адилхан юм боддог тийм хүмүүс л нийлэхтэй амархан. Манайх болохоор одоо ингээд нөгөө эхлээд нөгөө 10 хэдэн хүнтэй байх, 20 орчим байхад айгу боломжтой. Тэгээ яг тэн дээр ирээд компани гацдаг юм шиг анзаарагдаад байна. Тэгээ цаашаага нөгөө 100 болохын тулд өөр модельээр орно, өөр модельээр орохоор эрсдлийг хийн, өөрөө ингээд нэг газ менеж хийсэн бол ингээд тэр моделийг копита тавих гэхлээр айгүй хөнгөл үстэй юм шиг анзаарч байна. Бид нөө яаж хийсэн бэ гэхлээр ингээд нэг моделээ сайн хөгжүүлж байгаа. Тэгээ яг тэрнтэй адилхан моделийг ингээд салбар баримж болгоод 10-аар ингээд өрөөд одоо үгдэмтэй бид нар чинь Эртэл банкны яг бизнес модель шүү дээ. Гэхдээ бид нар нөгөө тулгардаг чаленж нь болохоор гэдэг маркетинг бол back office гэдэг нүсэг бүтцээр хийж чадчих шүү дээ. Асар волюмтай гүйлгэнүүд учраас бид нар яг тийм моделийг маш цөөхөн үнэтэй хийгээд тэгээ дээрээс нь үгдэмдээ сэлсээ хийнэ гэхлээр аюу том чаленжтай тулгарчсан байхгүй. Тэгээ бид нар ингээд одоо ингээд харахад яг тэр асуудал дээр л хамгийн их чаленж нь ирж ирсэн юм анзаардаг байхгүй. Growth pain гэдэг байна шүү дээ. Тий. Тэр ч хамгийн хэцүү юм байна. Цаг нь болоог байхад төрүүлээд томчхон болов эргээд эрсдэл нэгсээ явчих чинь. Гэхдээ бас нөгөө талаас бас дэндүү хашир бас үзэж болохгүй юм шиг байна. Харин хугацаа алдаад байгаа байхгүй тийм ээ. Тэр хашир талын үнэлтэй. Тэгээд бид энэ хүлээж авах юм шүү дээ. Харин энд Америкт бизнес хийж байгаа хүмүүс их л 50 орчинд ажил тийм ээ. Тэгээд ингээл яг ингээ болцсон ингээд араа ууж байгаа юм биш үү гэдэг байгаа байхгүй юу. Нөгөө олон бизнесүүдтэй уулзахад ингээд болчихсон. Тэгээ өшөө ингээд яагаад дараагийн модель руу юм уу те бизнесийн дараагийн түвшин рүүгээ орохгүй байна вэ? Яагаад яахгүй байна вэ гэж байгаа. Зөв. Тэгэхээр мэдээ бэлтгэл шаарч хангаж орно л сургууль авчих. Жилийн өмнө үсчихсэн бэ. Монгол руу бас буулийн байгуул. 2009 онд тавьсан юм да. Тэгвэл яалтгүй нөгөө эртцсэн юм байна л та. Үнэхээр тэр 2009 онд чинь юу IT байтугай бизнес ойлгоод ингээд хийгээд монголчуудын нөгөө төвшин бол асар зөрүүтэй байсан л та. Сүүлийн нэг 2-3 жилээс л өөр болж байна. Юу н хайрцаг гэж байх хэрэгтэй байна. Брэнд байх хэрэгтэй байна. Тэм чинь бас ихтгэлцэл айгу том байгаа байхгүй тий. Одоо жишээлбэл нэг иймэрхүү мөртөл гарч байгаа байхгүй. Биднээс ажиллав шилжиж шууд манай клиент руу харьцах ч юм уу тий. Тэгээд ихэр чинь за одоо тийм чи юу гэсэн юм. Энд бол өстой болохгүй шүү дээ. Одоо энд манай клиентууд манай хүмүүсийг сэрж юм асуух та. Би танараас ингэж асууж болох уу гэж хөтлөж зөвшөөрөл авна шүү дээ. Countdown гэдэг энэ countdown баг юм шиг камераас манай энэ member-уудын тоог хараад байж байна. Энэ live update байна. Ер нь та Монголоос ингээд одоо таньдаг мэддэг найз нөхөд бизнес эрхэлж байгаа хүмүүс нь үйлчилгээ авъя гэж холбогдож байна уу? Монгол хэрэглэгчид байхгүй юу? Монгол хэрэглэгчид байхгүй манад. Ганц хоёр юу нэг ижиг сажиг юм бол хэрэглэгчлээс. Тэгэхээр бараг танилын шугамараа л. Тэ. Тэр нь тэгж тэмтгэн зах зээлийн булаацалтай гэж боддог шүү дээ. Тийм ээ. Одоо тэтгэргүй том зах зээл дээр ажиллаж байгаа юм шиг нэ. Тэнд бол нөгөө төгрөгөөр ашиг болж байгаа, төгрөгөөр хамаагүй юм явж байгаа, хүний бүтээмжийн үн, одоо хүний цалингийн үнэлэмж бага болохоор энтхийн таанараар гүйцэтгээд тэр үнэлэмжийг өгөхөд бас хэцүү л байна зү тий. Тэгээд бас нэг өөр Монголын IT компани хийжсэн дээр ч тэрэг. Тийм. Одоо ажилтнуудаа бүтээмжтэй ажиллах тал дээр нь яаж анхаарч байна? Тэр чинь янз янзаар туршаал энэ та. Тийм. Янз янзаар програм. Шин садан арга байвал хэлэхгүй юу бас манай үзэгчдэд сонирхолтой байж магадгүй. Тэр ярьжсэн шүү дээ. Ер нь компьютер дээр юу хийж байгааг чинь гаргадаг репортууд байгаа тийм. Шүлжээн дээр нь юу болж байгааг чинь бүгдийг гаргадаг репортууд байна. Танад бас юм бяцлаглалын өрөө байсан шүү дээ. Энэ ажилтнуудад нь яаж нөлөөлдөг? Одоо эдгээр бяцлал хийдэг л хүмүүс шүү дээ бүгдээрээ. IT-ийн яагаад бяцлал хийх ёстой гэж? Толгойг амрах хэрэгтэй байгаа шүү дээ. Огсоо зээгөө юм ботсон байгаа хүмүүс чинь заримдаа удаан ажиллаж байгаа унтчихдаг болчихдог шүү дээ хүмүүс. Тийм. Нөгөө бодож исэн юу орж байгаа. Тэр үед бяцлал хийж явлаа гэж саналга.
За өглөө нэг 7-гийн бастай маа. За орой бол 12 1-ээс нь унтахгүй те. IT-г хийж гол дөрөв хэлдэг шүү дээ. Яг IT-г ажиллавал. IT гэсэн нэг юм чинь олон юм нэг зэрэг хийж болдог байхгүй юу. Энэ нь бол дор хийж 3-аас 4 юмыг бол дор хийж хэрэг хийж явна да. Одоо хүмүүс яаж шинэ технологид асдаг вэ гэсэн. Тэр би сая Бостон явж ирээд авсан. Яг тэр тохиолч Microsoft Azure-ийн сургалтын туссан байна. Cloud computing. Сертификатуудаа байнгын юу апдейт хийж явах хэрэгтэй. За шүхрээр өсөрэй гэж боддог гэсэн хийцэн. Одоо нэг 7 хоног гэм 10 хоногийн бяцлал сууж үзсэн байдаг. Ажлаасаа бол энэ хамт ажилладаг хүмүүстэй л сайн хөгжүүлэх гэж боддог шүү дээ. Эднийг яаж хөгжүүлэх вэ? Эдний яаж сайн талыг авах вэ гэж. Нэг их сургууль сурсан юм болов. Физикээр төгссөн. Физик чинь юм бүх тал руу орчих боломжтой мэргэжил болоо гэж боддог болсон шүү дээ. За 20 хэдэн Монгол ажилтнтай Монгол IT-ийн залуучуудыг ажил олгоод тэгээд энд ингээд маш олон бүтээгдэхүүн хөгжүүлэлтэн дээр яг мэргэжлээр ажиллаж байна гэдэг бол бас анх бид нар ингээд Америк нэвтрүүлэг хийх гээд судалж байхад маш бахархалтай сонсогдчихсэн. Ягаад заавал ер нь монголчуудын авч ажилуулдаг вэ? Амар идэм уу та? Яг нэг хатуу үгээр хэлгээд дэс нэг уурлаад идэг нэг гомдоод идэг л байхгүй. Тэгтээ марах ганц монголчууд бол байхгүй л тас Америкт байгаа манад. Ааха. Ер нь энэ чиглэлээр ер нь монголчуудын давуу тал нь юу вэ? Манайх юм сурахтайг сурдна л та. Тэг ерөнхийдөө нэг IT дээр бол бид нэг хүүхэд аваад ажиллахад нэг жил болж за тэрний дараа нэг клиент руу тэрний дараас гайг болж байгаа. Програм дээр ерөнхийдөө нэг 6-аас 8 сар орчим баг шиг байна. Одоо найзгаа магт хэцүү юм да. Одоо амин жишээ бол энэ хүн байж байгаа. Ааха жишээ нь яг ямар ажил дээр ямар шийдлийг илүү Microsoft-ийн хийж чадаагүй ажлыг энэ хүн хийждэг хүн шүү дээ. Тэгэхээр чинь бид нар ч нэг клиент чинь олдож байгаа байхгүй тийм ээ. Тэгэхээр Монголын бас нэг чадварыг нөлөөлж штэ тийм ээ. Түнд харуулж чад. Ааха яг ямар ажил дээр? Ааха нэг жишээ тодорхойлбол хэлсэн билээ. За чи өөрөө тэргээд. Ах нэг Urban Innovation гэж компани байсан. Одоо Real Estate Management гэдэг компани. Тэгээд тэдний сервер нь унтсан. Тэгээд тэдний IT хүн нь болохоор Microsoft-ээр 3 өдөр яриад болохгүй байна гэдэг. Тэгээд очиж одоо ажиллах болчихгүй. Тэгээд хардвер биш бүх програмын талаараа Windows сервис нь эвдэрсэн байсан. Тэгээд бэкапнаас бэкап байхгүй сэргийж чадахгүй Microsoft-оор 3 онцсон байсан. Тэн дээр нь очиж янзалж хийжсэн. Тэр үйлчлүүлэгч манай том үйлчлүүлэгч нэг шүү дээ. Одоо энэ даунтауны өндөр барилгууд байна шүү дээ. Маш олон барилгач нь өөрөө бодож байгаа. Тэдний байх биш. 17 байсан байдаг байхгүй нийтдээ. Том үйл хөдлөлийн компани тийм. Тэгээд нөгөө хүн чинь өөрийнхөө найзад дахиад релистэж байт юм уу тийм ээ? Санал болгоод. За би нэг юм олсон. Юу Microsoft. Энэ чи Монгол инженерээ дээр гэдэг. Microsoft. Тэсүүлд манайх бас нэг юусэн нэг toll free гэдэг нэг компани байгаа. Одоо нөгөө юу гэдэг лээ. Одоо 1800 дуусны дугаар зардаг компани. Тэд нэг хүнээс үн авсан байгаа. Одоо байгаа бүх .com компаниудыг сертификатын шалгаад юм ин хийгээд дотор бүх метадатыг цуглуулах гэх. Тэгээд тэднэр 1 жил болсон гэсэн. Тэгсэн мөртлөө юмудаа гаргаж байгаа. Манай хүүхдүүд 3 хоног суугаад скриптчэл одоо өчигдөр би харахад 1.8 сая рекорд уралцсан явж байлаа. 3.5 сая .com компани байдаг юм шүү дээ. Бүртгэлтэй. Тэрнээс одоо бид нар яг 7 хоног хагас ажиллаж байна. Тэгэхэд нэг тийм хэмжээний мэдээ цуглуулчих байгаа байхгүй. Тэгэхээр өөр том компани 30 сар хийж чадаагүй ажлууд ганц хүүхэд 3 цагийн дотор л хийчих байгаа. Ааха мундаг байна. Энэ ажилтнуудаа харин хаанаас яаж олж ирнэ Монгол залуучуудыг? За энэ төгссөн манай чинь 3 хүүхэд байгаа хаа. Яг энэ high school-д төгсөөд энэ жисэн. Яг энэ юун дээр IT юун дээр программинг компани дээр. Бос нь болохоор дандаа Монгол төгсөөд Монгол ажилласан хүүхэд байгаа. Та тэндээс хэлж урьж авчруулж байгаа юм уу? Сургууль байгаа энд. Энэ аюуад. Тэгээд тэндээс ер нь бол ихний хүүхдийг авсан. Java гэдэг манай ихний байна. Тэгэл түүнээс хойш тэгэл араас өрөөд ирсэн дээд. Монголд бол одоо IT-ийн хүний нөөц маш дутмаг. Дандаа л баг ингээд улаан гэрэл асаалттай л гэдэг. Та тэгээд Монгол руу явуулахгүй эндээс нь аваад гэхгүй. Харин Монголоос улам авчираад байх юм биш үү? Биш авчирч сургаад явуулах хэрэгтэй тий. Тэгжиж яалтчгүй одоо бэлтгэгдэнэлтэй.
Тэ энд юу яг ямар хуу байдаг вэ? Та нар хөрөнгө оруулагч хай гэвэл хаанаас яаж хайх вэ? Энэ дугаас юунууд байгаа шүү дээ. Энэ нөгөө шинээр үүсэж байгаа компаниудад хөрөнгө оруулдаг нөгөө инкубаторууд агих байгаа. Тийм. Бид нар сая нодлонгийн энэ жилийн 3 сард бид нар нэг инкубаторт одоо хамрагдаад явж байгаа. Одоогийн байдлаар бид нар өөрсдөө бүтээгдэхүүнүүд дөнгөж танилцуулаад эхэлж байгаа тийшээ. Тэгэхээр худалдаж авах гэсэн саналууд л ихээр байгаа компани. Тийм. Тэгэхэр чин жоохон юу шүү дээ. Хайрын биз дээ. 40 жил явчихад байгаа. Тийм. Одоо та нар яг хичнээн хэмжээний хөрөнгө оруулалт шаардлагатай байгаа. Тийм санал хөрөнгө оруулагчтай тавьж байгаа. Тийм юу байхгүй л те. Манайх одоо прожектууд өөрсдөө одоо уусгахч болохоор энд дээр bootstrap гэж ярьдэн шүү дээ те. Өөрсдөө бүх юм хийгээ явчихдаг. Хөрөнгө оруулалтыг бол бид одоо аль продукт дээр хөрөнгө оруулах вэ гэдэг ихлэ шийдэх хэрэгтэй болох байх. Монголын ер нь IT-ийн салбарын талаар мэдээлэл хэр байна танд? Гайгүй мэдэн шүү дээ. Ер нь их тий хөгжиж байгаа л гэж их хараад байгаа бид нар өөрсдөө. Ер нь аль төвшөнд явж байна. Манайх гайгүй мундаг яв. Ялангуяа одоо сүүлийн үед финтек салбар тий тэгээд өөрсдөө юм технологийн компаниуд маш сайн гаднаас хөрөнгө оруулалт татчихна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Төрийн банк. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Ов Кашмир. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Korean Airline. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Irmax Mongolia. Yes Bank. За би та гураас гуруулгаас нь асууя. Яг энэ Америкийн зах зээл дээр бизнес өнөөдрийн хүртэлх хугацаанд хийгээд явхад хамгийн гол одоо асуудал болж исэн тулгарсан гол асуудал нь юу вэ? Мэдээж нөгөө одоо үүдээ анх сэтэл төрөх ёстой шүү дээ. Миний хувьд бол ингээд үүдээ эхлээд Монголд бол харцангуй залууч байсан. Тэгээд дай хард гэдэг шиг өдөр шөнөгүй хийдэг. Тэгээ хүнтэй юм аа хуваах сонирхол байхгүй байх яа өөрөө чадаад байгаа. Ингээд нэг 5-6 жил явжсэн чинь эдийн засгийн хямрал болоод 12-13 доллар авчихсан. Би бага ажил хийгээд татвар төлөвлөдөг. Доллар руу мөнгөө шилжүүлээ харсан чинь өсөөгөө тэгсэн мөртөө баахан татвар төлсөн байж таа. Тэнгүүд яалтгүй нөгөө нэг валютын зах зээл дээр бизнес хийх ёстой юм байна гэдэг юм руу орж эхэлж байгаа. Хоёрт нь ингээд уралдаандаа ингээд төрүүлээ гараад ирэнгүүт нөгөө улсын онцлогоос болоод одоо хасагдчих эхлэв байгаа. Чи бол Монголдоо сайн болж юм. Гэтэ танаа улс чинь түүрэгчийн амар эсэлтэлтэй юм байна. Танаа улсын хууль эрхцэн орчин чаг хэцүү юм байна. Уул нь танартай хамтармаар л гэдэг одоо хөрөнгө оруулагч нартай уулзах хөрөнгө оруулах цаг нь болоогүй байна гэж гараад авчих байхгүй. Тэгэнгүүт юу гэдэг юм сэтэл төрөөд байгаа байхгүй. Хэрвээ би яг энэ модулийг магадгүй зөндөө цаг зарцуулаад Америкт юм хөгжилтэй гаранд хийгээд тэр уралдаанд тодорхой хэмжээний байр эзэлсэн байх юм айгу хурдан өгчих боломж байсан юм байна. Ингээд сэтэл төрсөн. Гэхдээ нөгөө нэг чи хоёр өөр төв цагийн зөрүүтэй. Тэгээд өөр бас нэг анзаарсан юм юу гэмтэй нэг локейшноор нөө байршлаар нэг хайлтуудыг бас хаад юм билээ. Миний анзаарч байгаа. Google одоо YouTube гэдэг. Энд дээрээ хайхлаар өөр юм болдог байхгүй юу? Америкт илүү хэмжээтэй сорч юм. Тийм. Монголоос хайхлаар би юм олж авч чадахгүй байхгүй. Тэгээ ер нь интернет ямар хайлтууд дээр юу хайлтууд хийж та одоо бизнес тэгээд юмтай холбоотой. Тэгэнгүүт Монголоос хайхлаар надад юм олдохгүй юм да. Интернеттэй нэг юм илбэг биш байд юм байна гэд бодонгууд энэ дээрээ хайхлаар айгуу сайн олдож байгаа байхгүй. Дээрээс нь дээр нөгөө цагийн зөрөө гэдэг бол айгуу нөгөө нөлөөлт юм бэл. Хүн яг энэ орчинд ирж иж нэг тусгаарлагдж иж
хийхгүй бол. Өөрөө бас нэг хүндрэл нь энэ нөгөө хөгжсөн орны бас проблем байна. Хууль эрх зүйн орчин бүх юм айгүй сайн хөгжсөн. Нөгөө талдаа энэ болохоор хурдан явхад айгүй садаатай тий. Хэтэрхий олон задарсан, хэтэрхий олон сертификатууд нэгдэг ч гэдэм үү тий. Энэ нэг эргүүлэн хурдан өөрчлөлт хийхэд айгүй төвхтэй байдал боллоо. Нөгөө талдаа маш сайн төлөвлөхгүй бол үүдээ Монголд 1 сар хийчих юм энд 6 сарын хэмтэр хэрэгцээ гараад байгаа байхгүй. Тэгэхээр чи би хэрвээ тэрийг бүх юм аюулын параллельны зэрэг эхлүүлээд зэрэг аюул сайн хооронд нь одоо төлөвлөж явахгүй бол нэг юм хийгээд дуусныхаа дараагийнхаа хийгээд явах юм бол Монгол шиг явах юм бол аюул хүндрэлтэй байдал руу орох гэдэг байхгүй. 6 сараар одоо 10 удаа 60 сар болох юм шүү дээ. 60 сарын дараа миний төсөл чинь амжилттай болох ч гэдэг юм үү. Тэгэхээр аюул параллельны явуулах хэрэгтэй байна гэж бодсон. Дээрээс нь бас нэг том орон одоо боломж их вэ ч гэсэн хугацаа алдах бас маш том сөрөг тал байгаа юм тий. Тэр Google хайлтан дээр яагаад Монголд тийм баг гарч ирж байгаа юм бол? Яг хөө хөгжсөн хагаа ажтай юм байна гэж байна тий. Энэ хүний хэрэггүй л тий. Энэ ядуу орончууд. Тийм үү. Биднээс тийм юм үзүүлэх шаардлагагүй ч гэж боддог ч юм. За таны хувьд компани эхлээл тий өнөөдрийн хүртлийн хугацаанд бизнес эрхэлж байхад яг Америкт эрхэлж байгаа давуу тал бол маш олон байна. Гэхдээ яг тулгарч исэн гол асуудлууд нь юу байсан бэ? Хүний итгэлийг алдахгүй байх чинь л ерөөс хамгийн гол юм байдаг шүү дээ. Ямар ч бизнест. Манай клиент хэрвээ энэ миний би нэг засахтай гэсэн бол заслаа шинжингээ суугаад 2 өдөр 3 өдөр суугаад юм хийжсэн тохиолдол байгаа. Яг манай хүү дөнгөж төрсэн байхад би хүүд дээр очиж чадахгүй очичоод босож ирж юм хийжсэн тийм тохиолдол байгаа. Тэгж хүний итгэлийг авч л байж юу яаж. Тэгэхээр тэр чинь бас гэрүүлээ бас хайчаад байгаа байхгүй. Ер нь яг энд ийм юм шүү тий. Аль ч бизнес дээр яг тэгж ярьж байгаа байхгүй. Харилцагч маш чухал. Нэг харилцагчийг ч нэг ширхэг гэж бодохгүй хандах хэрэгтэй гэж бүхэл төрлийн бизнес эрхлэгч нар хэлж байна л та. Ялгаж хэлж. Жижиг хүнээс чинь том бизнес ороод ирдэг байхгүй. Тэний нэг танд хүнээс ороод ирдэг. Манай ч угаасаа бүгд амнаас ам гэдэг чинь ерөөсөө нэг энийг жижигхэндээ гэж одоо нэг хүнтэй компани байхад бид нар тэрийг зэрэг дуудлахад хоёуланд нь зэрэг хүн явуулдаг байхгүй. Амнаас ам дамжих тэр маркетинг чинь жижиг хүнтэй, цөөхөн хүнтэй газар илүү сайн өгнө үстэй. Тэгэхээр энэ олон хүнтэй юун дээр одоо танихгүй байх магадлал одоо бага штэ. Тэгэхэд энд ийм олон хүнтэй газар бизнес хийж байгаа хүн амнаас ам дамжих маркетинг чухал гэдэг байна. Эсвэргээрээ ийм юм байна гэж ойлгосон. Үүдээ монголч бас бидний шүүгчл дандаа нэг танил талаар байна гэдэг. Ингээд сүүлийн үед ингээ анзаараад тахад Америкч гэсэн тэр ерөнхийдөө дэлхийн өөрөө аюу цөөх юм байна гэж би бодоод байгаа. Тэгээ аюу их референсээр явд юм билээ танил талаар тий. Өөрөө бүх пассворд компьютероо бүх юм чинь өгч байгаа байхгүй юу. Тэгээд тэгж итгэж өхийн тулд чи хинээсээс хоо найдаасаа мэддэг хүнээсээс тэрээс огт таньдгүй интернетээс хагаад орох юм манайхаас тэгж авчихсан клиент нь 1-2 байвал байгаа шүү. За таны хувьд тулгарсан гол асуудал бас тусдаа компани өдөртөө тавьж байгаа шүү дээ тий. Тэгэхээр хүний нөөцлөлтэй зөв хүнийг сонгож авах. Эрчим сэтгэлээс ажилдаа ханддаг тийм ээ. Өөрөө тухайн момент мэдгүй байж болно. Тэгэхээр тэрийг хийчихээ гэсэн ирмэлцэлтэй хуурдаг уу тийм ээ. Дудлаа хийдэг. Чадаагүй гэж зогсож байдаг. Тийм тэр хүнийг олох. Энэ Монгол хүний оюуны ухаан юу чадварыг л ер нь зах зээл дээр гаргаад үзүүлэх гэсэн бодлого байгаа юм шүү дээ. Ер нь бол энэ баг тийм ээ. Тэгэхээр хамгийн гол нь бол нэг юм байгаа юм л да. Жижиг компани зовлон болвол бид нэр өндөр үнэтэй болсон учраас нэг шууд ажилд аваад тэрийг цалинжуулчих боломжтой тэр болгон байхгүй. Тэгэхээр өөрсдөө хүмүүсд тэр хэмжээнд хүрэж өсгөх хэрэгтэй. Тэгэхээр энд бол цаг хэрэгтэй болчих. Одоо бол харьцангуй манай компани олон жил болж байгаа учраас бол төвшөнд хүрчлээ. Хамгийн бизнес эхэлж явах үеийн тэр бэхшээл бол сүүчнээс эхлэсэн. Одоо гарааны бизнес экосистем гэнгүүт те нөгөө эрх зүй таатай бизнес эхлэх таатай орчнуудыг нэрлэдэг шүү дээ. Тэрэн шиг технологийн бизнес хөгжих таатай систем, таатай орчин гэж юу хэлэх вэ тухайн улсынх нь? За нийт хүмүүсийнх нь мэдлэг байна тийм ээ. Одоо технологи хэрэглэх бүх одоо энэ бүх хүүхдүүд чинь бүр цэцэрлэгээс эхлэл компьютертэй ажиллаж байна шүү дээ. Сургууль, хичээлийн гэрээнд бол бүх юм компьютертэй хүмүүсийнх нь ажиллаж байгаа төвшин бүгд өндөр төвшөнд байна. Дээр нь хэрэгжилж байгаа тоног төхөөрөмж нь хамгийн сүүлийн холбогдож байгаа интернетийн хурдан сайн байна. Гэх мэтлэнгээр болохоор бүгд л таатай нөхцөл чинь да. Компьютертэй хүүхд лаптоп, iPad
Ямар хоёр компьютер болчихлоо шүү. Тэгээд дээр нь виртуал компьютертэй. Тэн дотор нь бас лабораторийн тэгээд нэг library номын сангийн компьютерыг тооцохгүй байгаа шүү дээ. Тэгэхээр нэг хүүхч үндсэндээ 2 3 төрлийн компьютер хэрэгжилж шүү дээ. Том баг. Ховрын тэ зөөврийн гэдэг. Тэгээд ангууд багаас нь хүүхд чинь сурахчлаа шүү дээ. Тэнд багт тийм ээ. Одоо баг үзэг барихаас өмнө маш хурдан хичээл ингээл сурчсан баг. Компанийн нэр нь алсын хараа юу руу чиглэж ажилладаг вэ? Би энэ программын компанид ийм билээ. Юутай байдсан шүү, мөрөөдөлтэй байдсан шүү. Тэн дээр бол бид нар энэ 2 3 төслүүд хэрэгжих юм бол ерөнхийдөө хурдан томорч хайгуу боломжтой байна. Тэгээ одоо бидний хийж байгаа 3 яг өөрсдийн төсөл дуусчих юм бол энэ манай компани бол нэлээ томорч, огцом томорч боломжтой юм байна да. Яг тэр ингээд огцом томрох ч гэдэм үү ер нь амжилтыг нь одоо юугаар хэмжих вэ? 1 сая хэрэглэгч гэдэг бол амжилт уу? Энэ бол 2 жилд 1.3 сая бол амжилт гэж тооцдог юмд. Тэгэхээр сардаа ч гэдэг юм уу жилдээ хэдэн байр өсөд явах боломжтой гэсэн үг үү? Одоо эн чинь баг сардаа даблдж яваад байгаа шүү дээ. Одоо ирэх жилийн 7 сар гэж 2 сая хэлбэг хүрч байгаа байхгүй. Ашиг нь яаж явагдах вэ? Одоохондоо бид нар энэ дээр нэг ашиг их бид нар аль болох олон хүнийг энэ дээр цуглуулах юугаар явчих юм. Цуглуулж байгаа л гээд ашиг олох юугаа бүтээгдэхүүнээ гаргаж штэ. Тэр хүний мэдээлэл чинь ашиг байгаа байхгүй юу? За баярлалаа. Бидний урилгыг хүлээж авч нэвтрүүлэгт маань цаг гаргаж сонирхолтой яриа өрнүүлсэнд баярлалаа. Манай Монголд байгаа бизнесийнхэн болон IT-ийнхэнд бас их урам өгсөн ярилцлага болсон байхаа гэж найдаж байна. Ажилд нь амжилт хүсье. Энэ манай компани манай нэвтрүүлэгтээ хамтарч ажиллаж байгаа Go Kashmir-ийн бэлэг байгаа. За баярлалаа. Go Kashmir өмсөрөө за амжилт хүсье. Хоёулаач хоёрлаа. Хурдан дараагийн төвшөндөө гараач гэж нөө Монгол хүний яасан сэтгэл зүгээрээ баахан асуулаа. Энд 50 байна уу? Тий. Одоо бүх цөөр бүх нөхцөл нь одоо бүрдсэн байна штэ л гэж их харлаа. Тэгээд дараа тун удахгүй эргэж уулзаад ярилцахад өшөө том болчихсон тий. Өшөө олон брэнд бүтээгдэхүүнтэй болчихсон байна гэж бодож байна. Тэгээд за амжилт. Нэг селфи хийгээд өндөрлөдөг байгаа.